За шинэ бичлэгээ тавтай морил. За энэ удаагийн бичлэг маш exciting бичлэг байгаа. За би энэ тухай маш их бодсон. Тэгээд Porsche-ийн талаар тий. Тэр Porsche 911 сонирхоод нэлээд удаан дээрээс судлаад байжсэн. Тэгээд хүсэн бүр дандаа ирдэг гэсэн тий. Тий, хүсэн хүлээсэн өдөр маань ирж байна. Тэгээд бид тэр Америкээс тэгсэн байгаа. Тий. Тэгээд finally өнөөдөр ирсэн байна. Porsche маань ирсэн. Тэгээд бүгдээрээ хамтдаа үзье. Let's go. За тэгээд Porsche манай гэрт ороод ирсэн. Юу вэ гэхлээ. За би удаан хүлээсэн Porsche. За энийг бол би дандаа ярьдаг байсан. Тэгээд USA shop гэмээр нэгтгэсэн чи ирсэн. Йоо. Сара. Lego Porsche байлаа. Lego 911 Porsche. За энэ Porsche-ны хувьд болохоор яг гадаадад болохоор амар интерьер ашигладаг тий. Тий. Рилсүүд дээр амар их явж исэн. Гадаад тийм интерьер декор. Тэгээ сая намайг Сөүл явахад baby бүр Lego ороод Porsche аваад тэргээ зөндөө дэлгүүрээс дахиад гэхдээ би Lego орох болгон цоолд аваад байсан байхгүй Сөүл. Тэгээ энэ бол маш эргэлттэй. Тий. Тэгээд бид хоёр сая USA shop-ийнхаа Prime Day sale-ээр нэг тийм таксан хэлжсэн шүү дээ. Тэгээд хамгийн түрүүнд бол энийг сагсалсан байгаа. Тий. Тэгээд миний өмнөх хоёр Lego-г мэдж байгаа хэ тий. Энэ дээр гарч байна. Тэгээд одоо энэ миний 3 дахь Lego болж байна. Энэ гэхдээ бид хоёрын эвлэлжсэн Lego-нуудаас өөр жижигхэн байна тий. Тийм байна. Гэтэ энэ ч амар юутай. Хуцаа ордог тий. Доторх нь эд анги мангийн харагддаг болохоорс. Нэр. Бүр нэгдэж мэгдээ биш тий. Nice. Тэгээд энийг эвлэлж бас нэг бичлэг хийх юм шиг байлаа. Тийм шүү дээ. За миний юм гараад ирлээ. За энэ болохоор угаасаа гаднаас хараа мэдэгдэж байна. Aqua Sonic-ийн сойз байгаа. За би энэ өөрийнхөө сойзыг гоо нарийн харуулъя гэж бодлоо. Aqua Sonic гэх брэнд ийм хөөрхөн савтаагаар ирдэг. За тэгээд сойзоо ингээ хийчин. За тэгэн гот ингээд асаачин заяа. Тэг clean гэдэг мод байгаа. Soft whiten massage гэх ийм янз модтэй. За тэгээд энийг 7 хоногийн аялалд авч явахад нэг цэнгэлчэд бол бит хоёрт бүр хангалттай үрсэн. Энэ одоо baby гэх байна. Цараа. Амар хуучирсан байна гэх тоххой. Тэгээд одоо ингэ би угаасаа яг өөрийн гэсэн юм сөстэй боолыг хэдийгээр хошууг сольж хэрэгж болчихсон ч гэсэн өөртөө авъя гэж бодож ирсэн. I'm so happy. Тэгээд ийм хөөрхөн цэнгэлэгчтэйгээ ирдэг. Энийг ингээл цэнгэлж. Ингээд тэгээ савн дотор ийм экстра нийт ингээд 8 шиг хошуутай ирдэг. Хошууг нь хаяалдаг тий. Тэгээ дараа нь дахиад Amazon-оос зөвхөн хошууг нь авчиж болно. Сойз. Тий. Тэгээ бүр нэрнээсээ энэнгээр ингэ угаачаад гэтээ яг хит хүчтэйгээр нь бол sensitive болд юм би. Soft зүгээр юм. Тий, софтоор нь угаахад бүр ингээд шүдэн өнгөлүүлсэн юм шиг болдог заяа. Тэгээд өмнө нь одоо юугаар угаадаг гэсэн гэж айгу бодсон. Тэгээ явандаа бас нөгөө энийх гой water floss-ийг авъя гэж бодож байгаа. Минийх яар хөрх хөнгөтэй тий. So cute. За дараагийн янзах юм байна уу? Sorry энэ удаад байхгүй. юм байна. За энийг хамт хэрэглэх үү? За дараагийнх болохоор за энэ юу вэ? Таагараа. Мишок шээ. За хүнжил шээ. За гуц шээ. Таагараа. Та нар бүгд таасаг. Энэ бол дэр. За дэрээ задлж үзье. Энэ бол бас амар Amazon дээр амар өндөр. Тий. За дэрээ цолж. Би танаас Дамигийн талаар нэг юм хэлбэ. Дами шүү дээ. Тийм гэр ах уу юмдаа амар сайн заяа. Гэр ах уу шопинг хийсэх дуртай. Гэр ах уу юм онлайнаар амар судлаад энэ шүдний сойз мойз иймэрхүү юмуудыг бүр надаас нөлөө олоод судалждаг байхгүй. Тэгээд юм гэр ах уу юм хоббитэй те. Дэрээ уурчлаа. Дэрээ уурхаж. За энэ бол тэр зүгээр ч нэг дэр биш. Амар олон үйлдэлтэй дэр. Тийм зөвч бас дэрээ бас яг солих болж байгаа тий. За одоо хэдүүлээ дэрээ туршиж үзье. Энэ болохоор Amazon дээр амар өндөр review-тэй байсан. Best for sleep гэд. За тэгээд энэ. За яадаг дэр вэ? За энэ би нэг бичлэгэн дээрээс нь ингээд толгой шигддэг. Аха. Гоё нөө. За тэгээд бүрээр
Дээшээ өргөн гарах юм Тий. байна. За. За ингэж хөвтөн зөө. Аха. За ингэж унтж болж байна. За ингэж унтж болж байна. За хажуу талаараа харж унтдаг бах те хүмүүс ихвчлээ. Тэгэхэд ингэж унтж болж байна. Оо. За доошоо харж унтдаг хүмүүс яах вэ? Ингэж унтж болж байна. Тэврээд. За цавтас ахнарсаар. Оо. За ямар хүн танд? За танд таалагдж байна уу? Та яагаад ийм интроверт юм бэ? Хүй. Ядаж нэг үг дуурчаач. Тэр юм гарах юм чи. За танд хэр тухтай байна? Янзхан нэр амар инээдтэй юм дэрэн дуртай заяа. Орны давуу солиход дуртай, орны давуу орд иргэд амар дуртай. За буугаар энэ чиний ор биш шүү энэ ба. За одоо буугаар одоо яриад аваад байгаа юм шүү. За дараагийнх юу вэ таагаарай. Хэлбэрээр нь таагаарай. За энэ минийх байна. Чи юу амар үздэг юм. Том нь минийх үү? За энэ угаасаа тийм ээ гутал. За ойлоо шүү зэрэг зарлаа. За. Юу нэг ийм амбокснд гутал задлахгүй гэж байхгүй тий ойлаа. Оо энэ чинь. Үчи яаж мэдсэн? Зураг нь биш. Сараа. За битээр өвөл болж байгаа учраас тийм өвлийн гутал цагсаа. За задлах уу? Урваа. И. Сараа. Йоо. За минийхийг харах уу? За. Индүү юм уу? Юу вэ нэ? Хөөхөн би энийг сая сөүлд харчаад ямар хөөрхий гэж бодсон байхгүй юу? Тэгээд надад өнгөн бүр амар хөөрхөн санагдаад энэ яг нөгөө нэг юм юу шиг байна уу? Пинок дээр үе 7 одоо мод юм өстө гол шиг байна уу? Тийм ээ. Тэгээд юу юм бэ? Waterproof юм байна. Тийм угаас энэ чинь эрдэнэт болох шавар шахаа ингээ готл мотл машин чинь бариха тий. Тийм бай. Тэгээд би яагаад ийм хэлбэр цагснаа одоо хэлье заяа. Йоо би яг ийм өргөн өмдөн дээр өвлийн готл өмсгийг мөрөөддөг байсан. Тэр мөрөөдөл маань олон жилийн дараа биелэхнэ. Хөөх. За ингэж харагдчихъя. Нэг тийм одоо яг хэлбэр нь ингээ нуугдаад тайлцахаар хөөрхөн байгаа зү тий. Лего шиг л харагдаж шээ. За өргөдөө харъя. Амар өндөр болох ч чинь. Ингээр ирээдтэй нөө. Тийм ээ. Тэгээ энэ өнгөн шууд нүдэнд туссан юм аа. Яа, this is so cute. Өвөл одоо өргөн өмд өмсөж болох нь байна. За алхаарай. За нааш алхаарай. За камер дээр ирээд хөлөө өргөөрэй. You might be the death of me now, baby, but we don't want no harm, I now do it. I'm shooting my soul so loud. За миний яг болохоор юм хар өнгөтэй. Тэгээд ингээд дээгүүрээ ингээд чанга үдээс юуг таруулчт юм бэл. За би зүүн үлэндэл өмсөж. Миний өмнөрөө сониноос гипс авахгүй болцсон авсч. За ингэ харагдаж байна. Юу амар өндөрлөлчтэй шүү дээ. Эзэнтэй болохоор шавар мар болохгүй бас амрын тий. Тийм байна. Энэ эзэн автагддгүй юм байна. Шууд ингэ наалтцсан байна. Тэгэл үдээс үдэхгүй. Тэгэл энүүгээр ингэ чангалаа. Жижиг ярьцмаар эмхтэн үнд өмсүүлэх гоё юм байна. Чи энийг угал та. Чи зүгээр мэдрэмжийг авдаа. Нэг үү? Тий. Ёо чи. Ёо. Эндүү өмссөн юм шиг. Нийтдээ хөрхөн бас. Энэ юу юм шиг ингээ харангуут. Мом шиг харагдаад ш. Мом гэдэг нэг чихэр гэдэг шүү дээ. Yo, we saved the best for last. За, манай хамгийн сүүлийн задлах юм бол Oh my gosh. Гэшээ эвдлээ нахгүй. Бид хоёр баг энийг авч байгаа баг энэ дэлхий дээр хамгийн сүүлийн хүн баха. Тэ. Одоо би гэрээч хэлээ. За энэ болохоор мэдээж Dyson V15S Detect Submarine гэдэг хамгийн сүүлийнхэн загвар байгаа. Бусад Dyson-ага бодвол шал угаадаг юмтай. За тэг задлах уу? За. Йоо.
Oh my god. За наа чин зааварна шүү дээ. Dyson дээр нэг юм хэлэхэд энэ болохоор нөгөө Америкийн цахилгаан бараанаас чинь 110-аас 120 вольт гэдэг нь шүү дээ. Тий. Dyson болохоор яг шууд 110-аас 220 вольт хүртэл шууд ажилт юм билээ тий. Dual voltage-тай буюу бүх одоо тогон дээр улсад таарна гэсэн. Тэгэхээр ер нь Америкээс авахад их санаа зовлон байхгүй. Бид тэр одоо яг ийм залгуургүй тоос орогч бол бас хоёрыг хэрэгэлсэн. Тэр хоёр маань ер нь бол яг уу зүгээр. Нэг нь би хугалсан. Нэг нь хуглаад байж жоохон хүчин судраад ирсэн. Тэгээ энэ хоёр битэрийн энэ одоо битэрийн 3 дахь залгуургүй тоос орогч байгаа. Ер нь бол тоос орогчны хаан л гэдэг байгаа шүү дээ. Тийм болохоор туршиж үзгээ. Битэрийн анхны одоо гэр ахуйн Dyson гэх юм уу. За энэ яг нөгөө submarine гэдэг юм байна. Яг усаар дотроо ус хийгээд хөнхөн чихтэй ингээд таашчихлээ. За энэ үндсэн бэ энэ. Тэгээд юу юм бэлээ? Энэ нь болохоор одоо амтантай болвол амтны үсийг амар сайн авдаг гэж байгаа байхгүй. Тэг юу юм бэлээ? Бээрээ ингээд уруулаас хорчих юм бол нөгөө нэг клиникт очих хэрэг байхгүй. Оо юу солиороод байгаа. Юу? Энэ амтны үс нь шүү. Тэгээд одоо нөгөө өмнөх тоос орогч нар маань ингээ урт ус ингээ орооцолтоод идэхгүй. Энэ ус орооцолтуулагчгүй хошуун гэсэн. Бас нөгөө нэг ийм ормор соруулдаг. За янзыг соруулнаа энэ. Нэш. Танаш. Ирээд хүүхээ түрүү. Соруул гэсэн чи. Энэ нөгөө нэг юу нах шиг байна. Нөгөө нэг гэрэл хасаад идэг. Шалан. Лазер. Тийм энэ нөгөө зөвхөн одоо шаланд зориулсан хатуу шалных энэгээр хивс оруулж болохгүй мөлий. За янзч хөөх юмд өсөхгүй ээж. Тийм ээ баг ус ундгүй шүү дээ. Хажинаараа сууж. За энэ үлгүүр нь байна. За энэ бас үлгүүр нь. За тэгээд их бийхан шүү. Энэ болохоор хивс болон шал хоёулангийн сорох зэрэлттэй юм бэл. Жохо судалсан. За тэгээд торч үзгөө. За тийм. Эвлүүлчихье. Хамгийн түрүүнд лазерын тал торч үзье. За жингийн хувьд бас айгүй хөөрхөн яг л манай хуучнуудтай яг төстэй юм байна. Тэгээд асаагаад ашиглахдаа заавал товчоо дарцсан байх юм билэ. Дараад ороххгүй. Сор болгондоо. За турших бэлнэ. Оо яа тэр шороо хараа. Oh my god. Амьдралдаа анх удаа гэрээ Dyson-аар соруулж үзлээ. За ямар байна? It's a game changer. Амар юм. Би одоо дандаа манайх угаасаа дандаа юм буцгүй тоос орж хэрэгэлдэг. Тэгээ битэрийн 3 дахь тоос орогч. Тэгээд яг дэлхийд яагаад ийм дээгүүр ордог нь ойлголоо. Сорох хүчин нэгдүгürt амар юм байна. За хоёрдугаарт тэр гэрэл нь болохоор бүр үнэхээр нүдэнд харагдахгүй тоосыг маш сайн хард юм байна. Манайх уг нь айгу өндөр давхарт байдаг хэрнээ бас тоосонцор бүр үнэхээр амар байд юм байна. Тэгээ сая хэдхэн минут зүгээр туршаал гэрийнхаа нэг бүтэн шал биш те нэг 3-1 шалыг тэгээд нэг орныхоо тоосыг авсан чи сая тэр дүүрсэн хэсэг нь харсан уу. Тэгээд бас чихтэй цэвэрлэгч нь байж юм байна те. Чихтэй цэвэрлэг нь бас аюу хөрхөн шал гоё өнгөлөх зориулцтай. Гэтэ тэр усанд нь бол өөр ямар нэгэн бодис хийгээд би бол хэрэггүй гэж бодож чинь гацж батчих واخ. Тэгээд ус орооцолтдгүй хэсэг нь аюу таалагдлаа. Ялангуяа гэрийн тижээмэл амтнтай тэгээд ийм урт усмс унахаар ийм тоос орогч ингээд орооцолцчихдаг байхгүй. Тэгэхээр давуу талууд бол үнэхээр супер юм. Тэгээд бушуухан бичлэг дуусчаагаад гэрийн бүх хэсгийг соруулж үзмээр сая би тэг зөвхөн энэ буудан дээр ортой жоохон соруулахад бүр амар тоостой боллоо. Супер. За битүүрийн авсан олон сар мөрөөдсөн юмудаа гоё авч загтлсан ч сэтгэл үнэхээр өндөр байна. Тэгээд 2 бараа ирэх байгаа. Тэрийг дараа нь Instagram-а сторигоор үзүүлэх гэж бодлоо. Тийм. Тэгээд өнөөдрийн хувьд чиний хамгийн гоё unboxing юм юу? Миний хамгийн гоё unboxing символ мэдээж миний Porsche. Тэгээд миний хувьд л мэдээж Dyson.
байсан. дайсан бас. Тийм. За тэгээ бид USA Shop гэх сайтаар захиалсан байгаа бүгднгийн албан ёсны сайтаар Америкаас танаа бараа захиалга хийж өгдөг. Олон жилийн туршлагатай компани байгаа. Та нар мэдж байгаа бидээс яг түрүү жилүүдэд энэ unboxing бичлэгээ хийж исэн. Тэгээ зөвхөн нэг яг Amazon гэлтгүү Америкийн бүх сайт уншдаг нь гоё. Тийм бүх албан ёснуудаа StockX юу гэдэг те Sephora бүгд ордог байгаа. Тэгээ та нар гоё сонирхоод үзээрэй. Хамгийн гол нь найдвартай, олон жилийн туршлагатай, дандаа албан ёсны те. Тийм. Тэгээ дээрэс нь ер нь Америкч гэлтгүү Japan Shop цэг юм гэж байгаа юм билээ. Дээрэс нь Японоос услаа хүссэн бараагаа бас захиалт боломжтой. Тийм iPhone, электрон бараа юу гэдэг бүх юм бол захиалж болно. Тэгээд бид төр үлцэн хоёр бараагаа яг энд гарч байгаа Instagram дээр задлах болно. Тийм болохоор бид төр Instagram-ыг дагаарай. Тэгээ одоо бид төр үргэлжлүүлээд машинаа эвлүүлээ. Porsche-ээ эвлүүллээ. It's gonna take a while. Тэгэлтэй амар удах хаа. Тэгэл зүгээр эхлүүлж үзье заяа ямар ч байсан. Хойлоо шууд турший заяа. Ой аим. Йоо, ойно.